Байнгын нэг юм шороон дунд амьдарч. Тавилантай тийм. Яг нэг мод тарьсан юм байна. Тарьсныгаа бүгдийг заримыг нь эндээс сугсаад аяцсан байна. Зарим нь яг юм ягаа тэгшилсэн юм шиг. Тэгээ манай бас энэ мод үржүүлэх гэх юм уу, одоо энэ хотын мод тариад байгаагаа хүмүүсийг бас ойлгодог шүү дээ. Бүр бүгд ингээд ийм өөр өөр ингээд өндөр нам нэгсэн нэг тийм угаасаа нэг тийм Монгол стандарт тэр юм уу хааш. Нэг жигд мод тарина гэж байхгүй. Бүгд өндөр нам. Хүмүүс нь дандаа солигдож идэв юм уу яа юм. Одоо энэ шиг ядсан дээд нь ингээд жигд байна. За, энэ замыг бас энэ хавар бас хөөрхөн гэхдээ нэлээд тоос шороо бужигнуулаад бараг сар гаруй болж шин зассан. Янзалсан бас гоё байна гэхдээ яг янзалсны дараа бол гоё. За, хамгийн гол нь янзлах хугацаа энэ тэр бол арай л бас одоо нэг ингээд шороо ингээ асгаад ингээ аяцсан байгаа. Тэр хүмүүс сул шороон дээр нэг салхинд тэгэл заваараад явчихдаг. Тэгээ одоо тэнд бас юм хийж байсан яасан төсөв нь хүрэлцээгүй юм уу яасан ингээ хаячаад явчихсан байгаа. Одоо ийм байдалтай хэд хонож байгаа. Хэд хэд хонож. Энэгээр би одоо байнга явдаг. Миний мэдэхийн ямарсан 7 хоног одоо ингээд нэг шороотой заваараад. Ийм орчинд ингэж яг хотын төвд яг нэг хөдөө газар явж байгаа юм шиг. Одоо энэ хэсэг бас ингээд хийж байгаа л ингээ орхичихсон. Тэгээ хийж байгаа хүмүүс нэг хоёр хүн. Тэгээ нэг бараг сар гаруй хугацаанд тэнд нэг иймэрхүү замыг сар гаруй хугацаанд бараг нэг 200 м квадрат дээр сар гаруй болж байгаа шүү зарим газрууд. Одоо энэ дээр хоёр дахь сар руугаараа явж байгаа зам байх энэ явган зам. Эднийг зүгээр ингээ асфальт болгочвол амар байгаа байхгүй. Дараа нөгөө ухаж мухах юм бол амар ухчаад буцаагаад асфальтаараа тэгшил чинь. Эднийг чинь ингээд нэг ухахаараа авах хооронд чинь тэгээд эмтэрч мэтрээд тэгээд бас хуучраад ирнэ. Тэгээд дахиад солих юм болно. Олон ажил болгож мөнгө зарцуулж ирснээс зүгээр шууд асфальтаа шийдчихмээр байгаа байхгүй эднийг. Асфальт нь одоо энэнээс арай хямдхан болов гэж би бодоод байна. Тэгээ одоо ингээд баахан хийсэн гэж засаад ингээ аяцсан. Хэзээ шийд. Хүмүүс нь чаа. Бид нар одоо ингээд цайны цаг ч байхгүй ингээд гялс дуусгachмаар байгаа байхгүй. Ингээд нэг шороон дунд элс шороон дунд ингээд хүмүүсийг амьдруулж шít. Тендер авдаг хүмүүс бас ямар хүмүүс.